нэгдүгээр энэ дэр зарлагын хэлтсэн дэр гоо За бас хөгшөний асуултанд хариулъя. За төрийн албан агшид хууль тогтоомжийн дагуу бол 30 тэтгэврт гарахт нэг удаагийн тэтгэмж болоод 36 ордлох сарын тэтгэмж болгодог. За мөн багш эмчнэр хөдөө орон нутагт ажилласан тохиолдолд 5 жил тутамд нэг удаа 6-аас 5 үртэлх жилийн хугацаатай энэ салбраас хамаарат ялгаатай ийм тэтгэмжийг нэг удаа олгодог. Энэ хоёр тэтгэмжийн нийлбэр бол 2017 онд бол 87.6 тэрмт төгрөг байна. За мөн хувийн сургууль цэцэрлэгт хувьсах зардлыг төсвөөс олгодог. За энэ дээр бол боловсролын хуулиар ерөнхий боловсролын сургуулийг бол төсвөөс үн төлбөргүй болгоно гэсэн заалтын дагуу бол олгодог байгаа. Сургуулийн төлбөрөөс нь. За энэний дүнг би танд тодруулаад энэ одоо энэ уралдаан нэвэр өгье. Бас хөвгшөнд 1 минут өгье. Тэр хувийн сургууль чи 17 тэрбум байхгүй юу? Одоо энэ 87 тэрбум гэж байна. Тэгээд 40 мянгатай хуваахаар наа чин бор багаар бодоход сая 5-600 мянган төгрөний цалин авах боломж байж л байна л та. Бид нар юу гэх юм бол энийг бол эцээцд хүн бүр хууль шүүхийн өмнө тэгш гэж ярьдаг. Хүн бүрийг өнөөдөр ажил мэрэгжил нас хүйс нийгмийн гарлаар нь ялбарлахгүй гэж. Тэгээд ажилласныхаа хэрэг цалингаал авна үз. Заавал ингэж илүү тэтгэмж тэтгэлэг өгмөргүй байна. Тийм учраас тодтоглоороо одоо та нар оруулаад тэр цалингийн хүсээд байгаа цалингийн нэмээд өгчихөө. Энэ их үсрээсээ ийм боломж байгаа юу гэж би асуумаар байна. За, төжил сурцэд. За, бас гөгшөний асуултанд хариулъя. Энэ төрийн албан агшид тэтгэврт гарахт нэг олгодог нэг удаагийн тусламж буюу тэтгэмж буюу энэ 36 сар хүртэлх хугацаанд сарын цалин 36 хүртэлх сарын цалинтай тэнцэх хэмжээний энэ урамшуулг олгож байгаа. Өнгөрсөн жил бид нар энийг бас бууруулах талаар санал оруулж ирээд 2016 оны тодтоглыг 16 оны төсөв тодтогл хийх үед оруулж ирсэн та бүхэн санаж байгаа. А төсвийг бадлах онцгой бүрэн эрх нь бол улсын хурлд байгаа. Бид нар бол засгийн газар төсвийн төслийг оруулж ирдэг. Та хэрвээ энэ ингэж үзэж байгаа бол энэ төрийн албан агшид тэтгэврт гарах зардлыг нь бууруулад цалин нэмье гэдэг юм санал их хурл дээр гаргаад явах болцоо та. Дээрд нат гүшин асуултаа асууя. За баярлалаа. Энэ төсвийн